Монгол улсын төрийн захиргааны албан агчийн тангарах ёслолын ажиллагаа өнөөдөр аймгийн цэцэгдрэн тамгын газрын урлын тахинд боллоо. Тангар үргэлжлэх тухай төрийн албаны салбар зөвлөлийн 2017 оны 11-р сарын 30-ны өдрийн 36-р тогтоолоор энэ өдөр боловсрол соёл урлын газрын сургуулийн өмнөх боловсрол хариуцсан мэрэгжилтэн мандал хүү, хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудит эхэлсэн мэрэгжилтэн Цэрэнлам, санхүү төрийн сангийн эхэлсэн мэрэгжилтэн Уян, боловсрол соёл урлын газрын гадаадлын боловсрол хариуцсан мэрэгжилтэн Эрдэнчимэг, хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын нийгмийн хөгжлийн асуудал хариуцсан дэд дарга Мөнхцөл, хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын захиргаа хяналтын хэлтсийн дарга Цэвэндэрч, хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын хөдөлмөр эрхлэлт халамжийн асуудал хариуцсан мэрэгжилтэн Пүрүвдэрч, Шарингол сумын цэцэг дарга Тамгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээ дотоод ажил хариуцсан мэрэгжилтэн Ариун Тунглаг, Хонгор сумын 3 дугаар багийн зохион байгуулагч Алтанзуул, Хонгор сумын байгаль хамгаалагч Наранхүү, улсын бүртгэлийн хэлтсийн иргэний бүртгэлийн тасгийн улсын байцаагч Золзия, гэр бүл хүүхэд залуучдын үйлчлэгийн газрын мэрэгжилтэн Дулам, Дархуул аймагдах давсцаал тошотын шүүхийн мэдээлэл авлагын мэрэгжилтэн Хулгана гэсэн 13 албан агч тангар өглөө. Монгол улсын эрхлэгчийн 1995 оны 109-р зарилгаар батлагдсан төрийн захиргааны албан агчийн тангар өрхөслийн журмын 1, 4, 8-р заалт, төрийн албаны зөвлөлийн 2003 оны 2-р тогтоолоор батлагдсан төрийн жинхэнэ албан тушаалт туршилтын хугацаа хэрэглэх болцол журмын 6-р заалтыг үндэслэн 13 албан агч өнөөдрийнхүү тангарга өглөө. Би Дархуул аймгийн гэр бүл хүүхэд залуучдын үйлчлэгийн газрын хүүхдийн хөгжлөлт оролцсон хариуцсан мэрэгчлэгчээр ажилладаг. Тэгээ өнөөдрийн хувьд төрийнхөө албандаа зүтгэхээр болоо тангараа өргөж байгаа тул их сэтгэл өндөр байна баяртай. За та бүхэнд энэ өдрийн мэндийг. Дархуул аймгийн давзалттай шүүхэд мэдээлэл авлагын мэрэгчлэгчээр ажилладаг. За өнөөдөр ингээд төрийн албаа агчийн тангараа өргөж байгаа маш их баяртай байна.